Ingi and Abbott. Ingi and Abbott. In Investing. Investing podcast. За сайн байцгаана уу? Томоожин алтртив ахлах сургуулийн сургуулийн зөвлөл болон 104.5 гэр бүлийн радиотой хамтран хүргэдэг Investing podcast-ийн маань энэ удаагийн дугаар маань эхлээд бэлэн болсон байна. За. За тэгэхээр өнөөдрийн дугаараар болохоор хөтлөгч нэмээ миний бие. Анаач миний бие байна. За тэгэхээр сасан байна. За тэгэхээр өнөөдрийн дугаар дээр болохоор ерөнхийдөө бит 2 Америкийн гээд сургуулиуд руу хэрхэн өргөдлөө хийх вэ те яг өргөдлийн процесс нь хэрхэн явагддгийм бэ гэдэг талаас айлуу ярихаар бэлтгэсэн байгаа. Тэгээд ер нь гээд манай сурагчид те хүүхдүүд маань илүү ингээд гадагшаага одоо сурах сонирхолтой болсон байдаг. Тэгээд бас ингээд айгүй олон хүүхдүүд яг хэрхэн гадаад суралцахлаар яг судлаа сонирхоод яг гадаад төлөө суралцаад явж байгаа учраас яг энэ одоогийн дугаараар яг энэ мэдээллийг хүрэхээр шийдсэн байгаа. За тэгээд анаочмитаар явах юм бол ерөөхдөө яг минут энэ жил яг 20 сургуулиуд руу өргөдлөөлгэсэн байгаа. Америк ихтэй сургуулиудын их сургууль болон коллежууд руу. Харин манай Анаужим болохоор ерөнхийдөө Yale-ийн Summer School бас тэнцээд. Тэгээд энэ зам бас зуны сургуультанд явахаар болсон байгаа. Тэгээд ер нь бол яг өнөөдрийн дугаараар яг өөрийнхөө мэдсэн сурсан одоо зүйлсүүдээ тий туршлага бас хуваалцаад тэгээд ерөнхийдөө бол ингээд илүү тийм амьдрал хэрэгтэй яг бодиттой зөвлөгөө өгнө гэж билцэн байгаа. Аха, яг ингээ өргөдлийн явцаж гисэн ингээд олж харсан ямар сонирхолтой зүйл эсэн тэднийг ингээд бас хуваалцахаар билцэн байгаа. Тэгээ ерөнхийдөө ингээд Америкийн боловсрол гингүүт яг ингээд өргөдөл илгээж явах явцад яг ингээд ямар нэг юм улсыг сонглоо гэхэд тэр улс руугаа ингээд жихнээсээ зориг тавиад ингээд өргөдөл эхлүүлээд тэгээ ингээд яг юм арай юм одоо энэ бодтойгоор ингээд харж хэлж байгаа шүү дээ. Тэнгүүт ингээд судлах юмнууд ч гэсэн аюу гарч ирдэг. Тэнгүүт ингээд өмнө нь нэг тийм мэдтгүү байсан ч юм уу, тэмэрхүү зүйлс ч гэсэн ингээд нэлээд ойлгож авсан болохоор тэднийгээ ер нь бэлтгээд хүрэхээр шийдсэн ба. Тэгээд бит хоёр болохоор томоожийн альтернатив сургуулийн сурагчид буюу ингээд манай сургуулийн бас нэг сургуулийнхаа хөтөлбөрт ингээд college prep гэдэг нь ингээд шингээгдээд яг тусгагдаад орсон байдаг. Тэгээд тийм ч учраас ингээд яг сургуулийн зүгээс ч гэсэн ингээд юм шатлалтай үе шатлалтай ингээд мэдээлүүд ер нь бол ингээд хүргэдэг байсан болохоор тодорхой хэмжээнд бас ингээд яг тэр талаар ингээд юм туршлагатай болоод ингээд яг хүмүүс ингээд хуваалцахад ингээд юм мэдээлэлтэй болсон юм болов уу гэж харчаа. За тэгэхээр юниторонд ер нь бол ягаад тийм ингээд бусад улс орнуудаас илүү яг Америкийг одоо сонгох хэрэгтэй вэ гэдэг шалгаанаас эхлээд явъя гэж бодлоо. За тэгэхээр одоо яг хамгийн түрүүнд сонгох шалтгаан гэх юм бол мэдээж хэрэг Америкийг гэх юм бол яг юм ихтэйд боловсролын үед бол ингээд хамгийн шилдэг одоо тийм сургалтын систем боловсролыг олгодог улс байгаа. Тэгээд үүнийг бол тийм ингээд дэлхийн одоо 100 сургуулийн байлаа гэхэд 50 сургууль нь бол ингээд 50 ихтэй сургууль нь бол Америкийн одоо шилдэг ихтэй сургуулиуд байдаг. За тэгээд та бидний мэдээгээр тийм Harvard, Princeton, Yale гэх мэт одоо Ivy League-ийн сургуулиуд ингээд дэлхийн өнцөг болон ингээд бүрээс ингээд одоо маш юм шилдэг хүмүүсийг цуглуулж авчраад тийм ингээд ирээдүйн юм бундаг одоо хөдөлмөрийн хүчнийг бэлтгэдэг одоо тийм сургуулиуд байдаг. Тэгэд ерөөхдөө гэх юм бол яг Америк босод улсруудыг бодох юм бол илүү юм одоо хүүхдүүддээ одоо life experience гэх юм уу те одоо life skill-уудыг илүү ингээд сайжруулж өгдөг тийм хөтөлбөрийг санал болгодог байгаа. Тэгэд ерөөхдөө бас ингээд хажуугаар нэг судалгааны ажлуудаас нэлээд их явагддаг. Тэгээд Америк бол ерөөхдөө бол ингээд илүү боловсрал болон шинжилгээ ухаанаас илүү ингээд ийм дэлхийн даяар бас ингээд байлдан дагуулж байгаа хөгжүүлтэй улс болохоор бас үнээс ингээд суралцах маш гахалтай боломж болохоо Америкт. Тэр бас ингээд соёлоос нь суралцсан гэдэг чинь өөрөө амар том боломж шүү, тэ. За тэгээд бас дээрэс нь ингээд тодтогч хэлэх гэж байгаа зүйл нь diversity буюу ингээд одоо сурагчдынх нь одоо юм юмрийн даяар арчлагдсан байл гэх юм уу, юм айгүй олон төрлөөс бүр ингээд янз янзын backgroundтай, янз янзын өөр өөр ингэсэн түүхтэй, сонирхолтой. Тэгээд тэд нартай ингээд бүгдээрээ айгүй юм passionate буюу юм зүрх сэтгэлээ зориулсан гэдэг ч юм уу, ингээд сурах зүйл айгүй олон юм мундаг хүрээлэлд ингээд ортог. Тэгээд хэр нь яхав ингээд сургууль сургуульч гэсэн ингээд айгүй мундаг мундаг хүүхдүүд байдаг л та. Гэтэ ингээд Америкийн сургуульд болохоор ингээд тэрийг бүрдүүлэх нь бас яг тэр сургуулиудын гол том зорилгоудынх нь нэг байдаг болохоор ингээд яг тэр талаас ингээд бас онцлог зүгээр ах. За тэгээд за ерөөхдөө л ингээд тийм ухраас өргөдлөө илгээсэн. Тэгээд бас өргөдлөө илгээхээр ингээд төлөвлөж байгаа. Тэнгүүт яг Америкийн сургуулиуд яг юу голчлон хартив бэ гэдэг ингээд нэг асуулт ингээд гарч ирж байгаа шүү дээ. За гоё нь бол гоё юм байна. Ингээд явуулмаар юм байна. Өргөдлөө явуулмаар байна. Тэнгүүт юу ингээд хартив би яг одоо ингээд ямар алхам ингээд авах боломжтой вэ гэдэг ч юм уу тий. За тэгвэл тэндээс эхлэе. Тэгээд
За ерөнхийдөө бол ингээд SS to Inspire гэд томоожин академи анх гаргаж исэн ингээд ном байдаг байхгүй. Тэрэн дээр яг хамгийн анх ер нь бол ингээд гарч ирж исэн нэг юм ойлголт нь болохоро им holistic admissions гэдгийг ингээд тайлбарлахтаа за тарих, нүд, гар, хөл, тэгээ зүрх гэд энэ им таван хэсгээс яг хүний ингээд биеийн бүрдлийнх нь им таван хэсгтээ ингээд төлөөлүүлж ингээд holistic admissions-ыг тайлбарлаж байгаа байхгүй. Тэгээ holistic admissions гэдэг нь болохоор гинт ингээд им ороод ирж байгаа ойлголт төршлтэй. Ингээд ерөөхдөө бол сурагчдыг им олон талаас нь ингээд хардаг. Зөвхөн ингээд academic за зөвхөн ингээд шалгалтынх нь оноо нь өндөр ч юм уу, дүнгууд нь айгүй өндөр байлаа гэд ингээд бусад зүйлсийг ингээд харгалцахгүй биш. Ер нь бол ингээд хувь хүн гэдэг талаас нь ч гэсэн айгүй хардаг учраас тэр ингээд holistic admissions гэж нэрлээд байгаа. Тэгвэл holistic admissions нь одоо яг тэр таван зүйлсээс бүрдээд ам байна. Тэгвэл тэр таван зүйлс нь яг юу юм өнгө илэрхийлнэ. Тэгээд тэр таван зүйлсээ бас юугаар дамжуулж батлах одоо ингээ илүү ингээ харуулж өөрийгөө нээж явуулах боломжтой юм бэ гэдэг талаас хэлтий. За тэгээд сая тарих гэдээ дуртлаа. Тавдхынхаа яг хамгийн ихнээс буюу ингээ толгойс гэсэн ингээ эхлэе явъя. Тэгвэл тарих гэд хамгийн ихэнд ингээд хэлэгдэж байгаа маань болохоро ерөөдөө бол сурагчдын ингээд академик чадварыг хэлдэг. Тэгээд тэр академик чадвар нь болохоро за ерөөдөө 9-с 12 дугаар ангийн дүнгийн дундаж орж ирж байгаа. Энэ ингээд transcript гэдэг нэртэйгээр ингээд GPA ингээд дундсан ерөөдөө. Аха. Тэгээд ерөөдөө одоо ингээд хичээлүүд дээрээ, семестрүүд дээрээ ингээд гаргадаг зүгээр дүнгууд маань. Тэгээд ер нь л тэр дүнгууд бол маш том байр сууриудыг эзэлдэг. Түүнээс гадна л хороо standardized test гэдэг яригдж байгаа. Энэ л хороо SAT буюу ерөнхийдөө ерхий мэдлэгийг ингээд шалгаж байгаа. Тэгээд дотроо ингээд reading, writing, тэгээд math гэдэг хэсэгтээ яг юм шалгалт байгаа. Ерхий мэдлэг шалгаж байгаа. За тэгээд IELTS, TOEFL буюу яг нөгөө хэлний онооны шалгалт. Тэгэхээр яг эднэр нь л хороо илүү академик тал руугаа. Тэгээд сурагчид өөрсдөө энэ академик талуудаа сайн ингээд гаргаад тэгээд ингээд эсвэл одоо сайн гаргачих юм бол ерөөхдөө ингээд өргөлт нь бол айгүй юм чухал нөлөөтэй байгаа байхгүй. Тэр нь хамгийн түрүүнд ингээд өргөлт ингээд ирлээ гэхэд ингээд харах тал нь болохоор ингээд академик хэсгийг нь ингээд хараад тэр өргөлтийн ингээд цаашдаа ингээд ямар хэмжээний review хийх вэ гэдэг ч юм уу тэр ингээд шийдвэрүүдэд нөлөөлдөг. Тэгээд AP гэдэг ингээд шалгалт байдаг шүү дээ. Тэгмээ тэгээд зарим сургуулиудын хувьд болохороо ийм өөр өөр хөтөлбөр ингээд янз янзын хөтөлбөрүүд ингээд хэрэгжүүлдэг сургуулиуд. Тэнгүүт ингээд AP, IB ч юм уу тиймэрхүү юм шалгалт өгөх боломжтой, тийм классуудад ингээд хамрагдах боломжтой сургуулиуд байдаг. Энгийн сургуулиудын хувьд болохороо бидний GPA өөрөө яг 4 тэг буюу ингээд 4 гэсэн хамгийн өндөр ингээд оноотойгоор дундчлагддаг бол AP, IB ч юм уу юм нэмэлт шалгалтуудтай шалгалтууд өгөх юм боломжтой сургуулиуд нь ингээд recommend буюу ингээд санал болгож яг тэр классуудыг гаргаж өгсөн сургуулиуд тэр шалгалтуудынхаа оноогоор class performance ч юм уу тэрүүгээрээ юу яж болно 4-өөсөө одоо ингээд жинлүүлээд гэх юм. Тэгээд 4-өөсөө илүү 5 ч гэсэн авч болох нэ гэсэн. Тэнгүүт ингээд зарим сургуулиудын GPA-ийн дунджиг харангуут ингээд одоо жишээ нь харуултлохороо 424 ч илүү. Тэгээд Колумбиа 430. Тийм. Yale болохороо 414 тэргээ. Тэгээд анх ингээд бүр амар гайхсан. Зүгээр одоо 4-өөсөө хараа ийм үү гэсэн чинь ингээд ер нь л хөтөлбөрөөс шалтгаалдаг. Тийм болохоор хэрвээ ямар нэгэн байдлаар ийм нэмэлт шалгалтын ийм хөтөлбөр ч юм уу тиймэрхүү зүйл recommend хийдгүү юмгээ сургалт байх юм бол тэр нь аль ийм сул тал бол гэж одоо үзэгдэхгүй гээд admission officer-ууд буюу яг эсэлтийн ажилтнууд нь өөрсдөө хэлсэн байдаг болохоор яг бидний хувьд хамгийн сайн хийж чадах зүйл нь юу юм бэ гэхээр дүнгээс нь гаргуулах нэ. Тэгээд тэр дүнгээс нь гаргуулах гэдэг нь яг зөвхөн тэр дүнгээс яг юу харах гэдэг юм гэхээр тэр сурагч яг тэр үнэхээр тэр тухайн сургуульд очоод ингээд байгаа бүх боломжоо макс нь ингээд тултлан ашиглах уу гэдэг нь гэдгийг ингээд харж байгаа. Тэгээд тэрнийх нь нэгэн талаар ингээ академик тэгээд яг одоо шинэ AP шалгалт IB ингээ шалгалтууд ингээд одоо шинэ за зарим сургуулиудад ингээ 7 AP шалгалт ингээ recommend хийгээд ингээ тэр шалгалтуудын ингээ классуудад нь орох боломжтой байлаа гэхэд одоо би за ямар ч AP-г оног байлаа гэж бодё заа. Миний хүүхдэд миний ингээ хүүхдэд хинэ хажууд ингээ нэг хүүхд ингээ AP оноотай. Гэтэ тэр хүүхд нь болохоор ингээд 7-оос ганцхныг нь ингээд авсан ч юм уу те. Яг ингээ тэр нь ингээд өөр өөр шалтгаантай байж болно л тоо. Гэтэ ингээд хүүхд болгоны одоо юм макс боломж нь я ямар байсан бэ гэдгээс нь жинэлт үздэг. Тийм учраас шал өөр өөр бэкграундтай өөр өөр сургуультай хүмүүсийг бас ингээд юм огт өөр хөтөлбөрөөр ингээд сурсан хүмүүсийн GPA-г бас хооронд нь шууд харьцуулах гэдэг ойлголт байхгүй гэж байгаа юм аа. За тэгээд бас үүн дээр яг нэмж хэлмээр аа зүйл хэм бол бас хүмүүсд ингээд те шалгалтын хоног авчих юм бол бид тэтгэлэгт орчноо гэж амарх
боддог бас амар хэлцдэг. Тэгээ ерхэд болохоор магадгүй ингээд одоо бусад засгийн газрын нөтгөлөг ч юм уу те ингээд бусад асарнууд ингээд шалгалтын оноо одоо ганцхан юм одоо үзүүлэлт нь болж өгдөг бол яг Америкийн үргэлтийн одоо систем нь болохоор шалгалт бол зөвхөн одоо ингээд чиний нэг талыг харуулалт нэг зүйл гэсэн үг яг хэрвээ чи ингээд хэрвээ TOEFL дээр маш өндөр оноо аваад IELTS дээр ингээд 8 оноо аваад гээ шалгалтаа тийм маш ингээд амжилттайгаар ингээд 100 гараа 100 дүнтэй төгссөн ч гэсэн чамайг ингээд амар сайн сурагчтай ингээд очоод юм одоо ийм хүрээлэлтэй үнц нөгч чадахгүй зэм сурагчаа гэдэг чинь яг баталж чадахгүй шээс бас ингээ үн дээрээ болонтэй ингээд шалгалтаа л өччих юм бол ингээд би сургалт нэсчнээ гэсэн ойлголтыг бас ингээд авчаасаа гэж хүсэж байна. Тэгээд яг үнийхээ жаваараас тэ ингээд олон зэглийг амжуулаад явах хэрэгтэй байдаг аа. Тэгээд үн дээрээс ингээд юу хэлмээр байгаа гэх юм бол яг сети гэсэн дээр хэлсэн шалгалт бол Америкийн хүүхдэд өгдөг яш гэсэн үг. Тэгэхээр ингээд Монголдас ингээд хүүхдүүд бас өөрсдөө ингээд СТ-гээ бэлтээд одоо бүртгүүлээд өгөх боломжтой байдаг. Гэхдээ ер нь л яг СТ яг 2020 оноос эхлээд одоо яг optional буюу ингээд заавал явуулах шаардлагагүй болсон учраас бас ингээд аюул олон хүүхдүүдэд боломж нэгдэж байгаа. Тийм учраас ингээд зөвхөн одоо гадаад хэлнийхээ шалгалтыг өгөөд тэгээ дүнгээсээ гаргуулч чадвал чиний одоо brain хэсэг буюу academic хэсэг чинь одоо үтчлээ гэсэн үг. Аа тийм академик дээр нэмэлтхэ дээр хүүхдүүд нөө research paper ингээд бичиж явуулдаг шүү дээ. Аа тийм тэр амар гой боломж. Тийм судалгааны ажил ч юм уу. Одоо жишээ нь ингээд ер нь л ингээд академикаараа ингээд дүнгээрээ өөрийгөө сайн батлан харуулчлаа. За ингээд бүр тест скоруд нь хүртэл ингээд айгүй өндөр байлаа гэхэд яг үндэ дээ чи ингээд мянган мянган яг тийм ингээд амар ундаг юм үзүүлэлтэй хүүхдүүд байгаа шүү дээ. Тэнгүүт ингээд яг тэр хүүхдүүдийн ингээд дунд ч юм уу ингээд академика илүү нэг тийм хүчтэй талын ингээд нэг юм тоцтож харуулъя гэх юм бол яг өөрийнхөө ингээд сонирхтоо чиглэлээр одоо жишээ нь нийгэм судлаар байдаг ч юм уу эсвэл ингээд ийм шинжлэх ухаанаар байдаг ч юм уу ямар нэг байдлаар ийм судалгааны ажил бичээд явуулах боломжтой байдаг. Тэнгүүт тэр research paper гэдэг ингээд хэлж байгаа зүйл нь яг ингээд өргөдлийнх нь ингээд яг тэрийг одоо decision-ыг нь шийдвэрийг нь гаргаж авах хугацаанд айгүй том нөлөөлдөг. Ер нь бол академик тал руугаа ингээд нэлээд том ингээд өргөдлрүүчээ ингээд нэг тийм хувь нэмэр болж орж ирж байгаа зүйл юм байлээ. Тэгэхээр зөвхөн шалгалтын оноо дүнгээс гадна бас ямар боломжууд байдаг гэдэг дээр бас research paper оч болох юм байна тий. Тийм шүү. За тэгэхээр дараагийн хэсэг рүү орцгоё. За дараагийн одоо чиний хэсэг гэх юм бол одоо тархичин болчлоо. Одоо тэгэхээр яг нүдний хэсгийг одоо сажруулах хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр яг нүдний хэсгэс чинь яг ингээд юу хардаг юм бэ гэх юм бол vision буюу алсын хараа гэж байгаа юм. Тэгэхээр энэ алсын хараа гэдэг зүйл нь болохоор яг ингээд чи ирээдүйд ингээд те 4 жил цаашдаа ингээд 10 жилдээ яг юу хийх хүсэлтэй байна вэ? Тэ ингээд зөвхөн энэ мэрэгчлээ ингээд эзэмшээд их суралдаа сурчаад чи яг ингээд юу хийх юм бэ гэдэг ингээд одоо тийм чиний алсын хараа гэм одоо асуудаг те ингээд харах хэрэгтэй зүйл байдаг. Тэгээд энэ болохоор ерөнхийдөө яг чиний одоо эсэ буюу person segment гэдэг зүйлээр орж хардаг. Тэгээд person segment гэдэг нь яг юу юм бэ гэхээр яг 650 хүүхдэд өөрийгөө илэрхийлж одоо бичсэн тийм эсэ хэлдэг байгаа. Тэгээд энэ бол яалтчгүй өргөдлийн ингээм хамгийн чухал хэсэг. Одоо яг өөрийгөө 600 дахуугнтэй ингээ өөрийнхөө бүхэл бүтэн 17 жилийн амьдралын 17 жилийн амьдралаа ингээ буулгаж бичээд тэрийг астаа ингээ ирээдүйнхээ зорилготой холбоод тэгээ өөрийгөө ойлгуулчих ингээ зөвөр ойлгуулж бичнэ гэдэг бол маш үндэ ингээд хүүхдүүд үед амар том даваа байдаг. Тэгээд хүүхдүүд маань ингээд яг эсээгээ тэ ингээд оо болчихноо тэ ингээд 9 сард марж бичээд дуусчихвэл гэдэг гэж амар боддог. Гэтэ яг үндэ ингээд эхлээд ингээд эртнээс бичээд явах юм бол ингээд эсэ чинь бас сажихыг боломжтой байдаг. Тэгээд ерөөхдөө бол яг ингээд person segment гэдэг зүйлс чинь яг ингээд чиний яг юм хувь хүн ингээд зан чанар чинь яг ямар хүн ий тэгээ чи яг ирээдүйд энэ зан чанараараа ингээд өөрийнхөө хүссэн мөрөөдөлтөө хүссэн зорилгодоо хүрэх юм одоо чадвартай хүүхдүү гэдэг чинь ингээд айгүй олж хардаг учраас яг юу юуны төрөндтэй ингээд би одоо тэтгэлэг аваад Америк руу явна ч юм уу те хэрэг тэгж бодож байгаа л ингээд ялцчихгүй ингээд чиний хувьд бол амар юм том мөрөөдөлтэй хүүхэд гэдэг ялчаа ингээд баталж өгөх хэрэгтэй гэсэн. Тэгээд одоо энийгээс чинь сайн ингээд баталж өгөх юм бол одоо эхлээд өөрийгөө амар сайн ухаж ойлгох хэрэгтэй байдаг. Тэгээ ерөөдөө бол ингээд ялангуяа ингээд 650 хүүхдэд ингээд хэсэ ингээд дэлхийн өнцөг болон бүрээс ингээд аягүй олон хүүхдэд бичиж явуулж байгаа. Тэгээд хоорондоо бас ингээд аягүй адилхан тийм одоо клишэ гэж нэрлэдэг адилхан юм уйдртайсэ болох амар магадлалтай байдаг. Тийм учраас ингээд өөрийнхөө яг юм одоо true self-тэй ингээд өөрийнхөө яг үнэн чанарыг ингээд харуулад яг гой эсэ бичмээр агаал эхлээд өөрийгөө сайн ингэж ухаж ойлгох хэрэгтэй байдаг. Тэгээд тэрийгээ дараа нь ингэж булгаад бичээ сажруулаад яваад тэгээд ерхдөө л нүдний хэсэг чинь бүрдлээ гэсэн. Тийм тийм. Ингээд нөө personal statement гэдэг
авдаг нь өөрөө ингээ холистик адмишнсыг бүрдүүлж авар айгуу чухал хэсэг. Гэхдээ ингээ зөвхөн алсын араач гэлтгүү ингээ одоо цаашдаа ингээ ярилцах одоо туршлага идэвхсэн ашлах гэдэг ч юм уу тий. Тэд нар ч гэсэн ингээ ер нь ал багтах боломжтой. Тэгээд хамгийн ингээ одоо алсын араа маань юун дээр ингээ тод илэрч болох юм бэ гэнгүүт personal statement ингээ тодцдоглаа. Тэгээд ер нь ал алсын араа гэдэг чинь угаасаа ингээ нэрнээс амар тодорхой хаах тий нүднээсээ чи ингээ ямар нэг зүйлийг ингээ хийлээ гэхэд одоо жишээ нь чи хэл сурдаг байлаа гэхэд тэрийг ингээд үнэхээр ингээд өөрөө сураад тэгээл яг хэлний оноо одоо шинэ хятад ч юм уу орос ч юм уу хэл сурдаг байлаа гэхэд тэр оноогаа аваад болом уу тэгвэл эсвэл тэр хэлийг сурчаад тэгээ ингээд ийм өөр үлгэрийн намуудыг ингээд яг тэр хэлнээс ингээд уншмаар байгаа хүүхдүүдэд ингээд орчуулж өгөх юм уу тэрийгэ бүр төсөлгөө явах юм уу тий эсвэл бүр ингээд ийм клуб байгуулаад ч юм уу тэрийг ингээд яг ингээд ямар нэг зүйл хийх дуртай байлаа гэхэд тэр нь ямар ч жижигэн байсан хамаагүй чи тэрийг ингээд яаж ингээд цаашаа ирээдүйд ингээд үргэлжлүүлээд улам ингээд баяжуулаад явах боломжтой юм бэ гэдгийг ингээд харж байгаа ингээд аль хэдийн толгойдоо ингээд төсөөлцөн байна гэдг нь өөрөө ингээд яг чиний ингээд нэг тийм тэр зүйлдээ үнэхээр хайртай байна гэдгийг ингээд илэрхийлэх айгу том чухал юм тийм хэсэг бас болж өгдөг байна нэ. За За тэгэхээр одоо ингээ тархиасаа нүдрүүг ингээ явж гээд тэгээд одоо ингээ явж байгаа гот ингээ загсна. За энэ хаан загсч юу? Зүрхтэй чүү? Тий. За тэгээд зүрхний хэсэгт ингээ загсч байгаа байхгүй юу? За зүрх болохороо за ингээ та нар ингээ сонсоод бас ингээ нэлээ ойлгомжтой байх. Ер нь ал зүрх гэдэг бол ингээ зүрх сэтгэл гэдгээр л орж иж ингээ passion буюу тий. Яг үнэхээр чиний зүрх сэтгэлийг яг юу тоглолт дий юу хийн гэхээс ингээ чи яг одоо юм чин сэтгэлээсээ ингээ нэг тийм ата баярл. Тийм баярлаад юм. Утга учир үгтэй тий. Заавал ингээд амар догтлоод аз жаргалтай ингээд болตก байх гэхээсээ илүү ингээд амар утга учиртай санагддаг. Хичнээн тэр нь хэцүү байсан ч гэсэн тэрийг ингээд яага хийх ёстойг чи мэддэг. Юунд хүрхгээд байгаагаа ингээд мэддэг учраас ингээд хийсэр л эдэг. Тийм нэг юм чамаа ингээд хөдөлгдөг. Нэг юм чамаа ингээд нэг юм амтай болгодог нэг зүйл. Тэгвэл ингээд л энэ ч ахаа юм сүртэй сансаж ийм магадгүй. Гэтэ ер нь бол хобби. Йоо амар зүртэй бодчихсан. Хобби. Тэгээд хобби гингөт ер нь л хамгийн анхны ингээд суур ойлголт нь л хобби л аа шүү дээ. Хинээрч одоо юм шахуулахгүй. Өөрөө л ингээд цэвэр сайндраараа хийж байгаа. Тэгээд тэрийг амар гол нь хайрлж хийж байгаа. Тэгээд тэр нь өөрөө ингээд passion. Тэгвэл ингээд хүний passion юу ч үуч болно. Би ингээд багтаа ингээд боддог байсаахгүй юу? Багтаач гэж. Анх ингээд holistic admission center-аар ингээд сонсоод passion гэдэг маань ингээд айгуу чухал юм аа гэд ингээд анх ингээд би 7 8 дугаар ангитай ингээд сонсч байсан байхгүй юу? Тэнгүүт ингээд би ямар passion юм болоо гэж ингээд бодохгүй юу? Тэгээд тухайд би ингээд нэг тийм хичээлтэй амар анхаардаг. Тэгээд ингээд academic ер нь бол академик үзүүлэлт ингээд болчих юм бол ер нь ингээд гайгүй гэж ингээд боддог гэсэн. Тэнгүүт ингээд passion machine hobby ч гэж ингээд амар юм ингээд serious ингээд бодож үзээг байхгүй юм ингээд serious ингээд юу юм бол гэд. Тэгээд тэнгүүт ингээд надад ч гэсэн нэг тийм амар юм яг усан цэлэх гэдэг ч юм уу хийл тоглох гэдэг ч юм уу тий. Тийм яг юм тодорхой нэг юм яг юм хийдэг юм онцгой зүйл байгаагүй. Гэтэ ингээд хүний passion гэдэг чинь заавал нэг юм амар барьцтай гэхээсээ илүү зүгээр одоо чи хүнд юм зааж өгөх passionтэй гэж болно. Зөв хүнд туслах passionтэй гэж болно. Зүгээр л мэдсэн зүйлээ өөр хүнд ингээд хуваалцах passionтэй гэж болно. Эсвэл юм ярин тий. Одоо хүнтэй ярилцах passionтэй гэж болно. Хүний сэтгэлийг ингээд амар гоё уудлаад тэгж байгаагаасаа өөрөө ингээд айгүй гоё мэдрэмж сэтгэлд үрсэн мэдрэмж авдаг. Цаашаагаа ингээд тэр одоо хийж байгаа зүйлээ ингээ улам ирээдүйд ингээ төсөөлж харж чаддаг, шин сэтгэлийг тэгтэл ингээ хөдөлгөж чаддаг тэр зүйл чинь л ингээ фэшн ч юм бийж болно. Тэгэхээр тэрэн дээр ингээ ерөөсөө би тэр үед юм амар бодчихсон байхгүй юу? Яа наа би фэшн гоо шийдтэй ингээ бодчихсон. Тэгээд үгүй юм бэлээ. Ер нь л ингээ хийж үзэх тусмаа л ингээ амар мэддэг. Тэгээд фэшн гэдэг чинь өөрөө угаасаа ингээ нэг юм хийж үзэх бол ингээ ямар гэдгийг мэдэхгүй шүү дээ. Тэгээд 9 дэхөр ингээс хошоогоо ингээ датлаг ажил ч юм уу, сайн дурын ажил өөр ингээ сурагчдын ингээд байгууллага эсвэл ингээд зүгээр хоббигоор ингээд хэл сурах ч юм уу тий. Одоо шиг ингээд Франц хэл ихлүүлж үтсэн, Орос хэл ихлүүлж үтсэн гэдэг ч юм уу ингээд хувь хүн болгонд ингээд өөр өөрөөр ингээд өөрийнхөө сонирхлыг ингээд олохын тулд ингээд нэг тийм хөрхэн journey-га ихлүүлэх боломжууд байдаг. Тийм болохоор ингээд уйггүй сан хичээж үзээрэй гэж хэлэх байна. За тэгээд хаялцч уу яг хүсэлээр мэлцэл яагаад чухал юм бэ гэдэг нь бас ингээд ярьж одоо үүн дээр яг нэмээд хэлэх юм бол яг одоо хүсэл эрмэлзэл гэдэг зүйл чинь яг анучингийн хэлсэнгээр бол яг юм одоо чамайг хинэч хүчлүүлэхгүйгээр тэ ингэдэг өөрөө хийж байгаа одоо тэгээ багш нар чинь чам тэлээгүй болохоор аав чи ингэ заавал хий гэж хэлээгүй болохоор ингэдэг өөрөө хүслээрээ хийж байгаа зүйл бол ингэдэг ирээдүйд чи сургуулаа төгсөөд одоо ингэдэг ажлын байран дээр гарах ч юм уу тийс ажлын байран дээр гарахгүй байсан ч болно ингэдэг одоо
хуваара зүйл хэлээч гэсэн ингээд одоо чиний тэр хүсэл тэмүүлэл зүйл ингээд чамайг амар хөдөлгөж яд юм байна гэдэг амар ойлгосон байхгүй юу. Тэгээд ялчгүй ингээд бид нар ингээд 12 жил сураад одоо нэг адилхан юм өдрөө тутам хийгээд одоо ингээд өөрийнхөө ингээд хүсэл тэмүүлэлд ерөөсөө цаг зав гаргахгүй тэрийг зааш нь ингээд хөөхгүй байх юм бол ирээдүйд ингээд бас яг ингээд тэр одоо тийм хүсэл эрмэлзсэн унтарсан те ингээд одоо заавал бусаар хүчлүүлж юм хийдэг те эсвэл ингээд одоо юг юм тийгээд мөнгөний төлөө ажил хийдэг ч юм уу ингээд цалингийн төлөө ажил хийдэг ч юм уу ингээд болно гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө л ингээд яг ямар нэгэн зүйл хийлээ одоо чи яг юу чамаа ингээд илүү юм одоо аз жаргалтай болгож юм юу чамааг илүү тогтлуулж юм юу чамааг илүү ингээд цааш нь одоо сурмаар байх гэдгийг ингээд чи өөрөө амарсаа ойлгочих юм бол ирээдүйд ингээд илүү том том амжилтад хүрэх боломжтой болно гэсэн. Бас хажуугаар нэгэд мэдээч хэрэг өөрийнхөө яг юм дуртай зүйлийг хийж байгаа бол ингээд амар сэтгэл дүүрэн. Тэгээд ерөнхийдөө бол хаз жаргалтай амьдрнаа гэсэн. Чихнээс ингээд юм амьд байгаагаа мэдрэх зүйл байгаа ч тийм. Одоо ихтэй ингээд хүсэл эрмэлзэл гэд нэр сажигаа пашн гэрэлсэн чи ингээд хүсэл эрмэлзэл ер нь бол тийм хамгийн төгхөн тийм. Хүсэл эрмэлзэл гэд ингээд ерэнгуут ер нь бол ингээд тархичин ч тэр за хамгийн ингээд ялангуяа гэж ярих юм бол бүр ингээ санаачлах гэсэн хүсэл эрмэлзэл ингээ байхгүй бол бүр ингээ санаачлаад ингээ юу гэдэг гэж амар алсыг харах юм те ингээ алсыг харах юм юуг турших юм юуг ингээ амар санаачлаад ингээ хийх юм те тэгэхээр ингээ хүсэл эрмэлзэл өөрөө ингээ бусад нөгөө нэг ингээ 5 зүйл ингээ бусад 4 зүйлийн хаа ингээ хөдөлгөгч нь болж байгаа болохоор энийг юу гэсэн ингээ чухал юм байна гэдгийг ингээ одоо ингээ өргөлийн системд бол ороод ирсэн мэт юм байна. Тийм тэгээ ерхдөө л яг энэ чинь нэг ханас хард үхий бол чинь яг ингээ эсэнүүдээс за тэгээд хийсэн одоо үйл ажиллагаануудаас чинь юу нь бол харах боломжтой гэсэн. Тэгээд ерхдөө л ингээ тай дунд бас ингээ одоо өргөлөөлгийг явцсаа яг өөрийнхөө хүсэл эрмэлзэл гэсэн яг тэр нэг юм уу хоёр зүйлийг ингээ сайн сонгож аваад тэрийг илэрхийлэх юм бол чамайг тэгээ босоод ингээ мянган мянган өргөлөөлгийгсэн хүмүүстээс илүү онцгой болгож өгнө гэсэн үг юм байна. За тэгэхээр одоо дараагийнхаа асуулт байна. За ингээ ингээ явлаа. За энэ дөр цуслаа. За гар байна. За гар гэхээр юу байх вэ? За ингээ хэдүүлээ ингээ бодож үзье л та. За одоо ингээ тэнд ингээ лаас чинь за харагчаа үгүй мэдхгүй байх. Гэтэвч гэсэн лаас чинь. Тэнгүүт ингээ тэр лаа ингээ би өмнө одоо ингээ жоох хүүхдүүд байлаа штэ. Тэнгүүт ингээ жоох хүүхдүүд чинь ингээ мэдгүй зүйл айгүй олонтай. Яруус ингээд ийм амар сониуч идэж штэ. Яг гараараа ингээд барьж үзэл нь то яад юм бол энэ чинь ингээд ингээ хөрөл яад юм бол одоо жишээ нэгэл би ингээд яг жоохондоо ингээд амар сандахгүй юу. Ингээд тэр гал ингээд за галыг бол ингээд гар төлтө гэдэг юм мэддэг байсан. Гэтэ ингээд хийчихсэн ингээд бариад үзэл хэр хурдан шатахвал гэдэг ингээд мэддэг байсан аахгүй юу. Тэг би ингээд яа ингээд жоохондоо нэрнгэсээ гэрт ингээд ширин дээр ээж ингээд лаасаага тавьцсан. Гэсэн ингээд цаас барьж очиж ингээд шатаасан аахгүй юу. Шатааж байгаа тэгээ хевсэн дээр ингээд унгаад тэг ингээд хевсээр бүр ингээд авалтжсэн байхгүй юу. Аа тэр ингээд тухайд бол ингээд хэрэг тарьцсан. Гэтэ ингээд одоо юг мэдэх тэрнээс цаашаага нэг тийм тэрний талаар ингээд ойлголттой болцсон цаас хурдан юм уу те. Ядч ил ингээд энэ юу юм бол гэд тэрийг ингээд туршаад үтсэн гэдэг нь ингээд их тийм одоо жишээ болох юм болов уу гэж бодож байна. Тэгээд яг л тэр шиг ингээд мэдгүй зүйлээ хамгийн түрүүнд гараа ашиглаад хамгийн түрүүнд ингээд гараа ашиглаад ингээд барьж үзэл тээ тэмтэрч үзэл ингээд энэ яад юм бол эд юм бол гэж ингээд сонирхдаг. Тэмүүд энэ л хоороо туршлага гар болохоороо туршлага. Одоо ингээд тарих академик нүд алсын хараа зүрх хүсэл эрмэлзэл тэмүүд гар туршлага гэж орчирч байгаа. За тэгээд туршлага юу лээ? Гэрэлтээр болохоор ихэд бол яг юу арах вэ гэхээр яг чиний 9 дугаар ангаас хоошоо яг ингээд жил бүр яг хичээлээс гадуур хүл ажиллагаа чинь ингээд юу хийсэн бэ? Чи яг ингээд өөрийнхөө хүсэл өнөөсөхөд дагав ингээд ямар үйл ажиллагаа хийсэн бэ? Нийгэмдээ ямар ингээд одоо тий хувь нэмрээ оруулсан бэ гэдэг чинь ингээд яг энэ одоо extracurricular гэдэг session-аас ингээд юу н харах боломжтой байдаг. Тэгээд яг энэ зүгээр болохоор чи ингээд зөвхөн энэ зүгт зориулж хийхгүй л дээ. Тэгэхээр ихэд болохоор ингээд яг өөрийнхөө хүсэл өнөөсөн дагав ингээд аюу олон зүйлийг одоо хийж эхлэх хэрэгтэй гэх юм уу? Одоо шилбэл ингээд хэрвээ чи ингээд амар ном шатвартай хүүхэд байдаг бол та ингээд одоо өөрийнхөө номыг бич үздэг ч юм уу те эсвэл ингээд одоо айгүй олон тийм номын одоо хүүхэд ном уншдаг хүүхдүүдийг цуглуулад ингээд номын клуб байгуулдаг ч юм уу ингээд юу ч гэж болно хэрвээ ингээд дуу сонсох дуртай те ингээд дуу хийх дуртай дууны үг жоохон бишдэг бол тэргээ ингээд дууны үг болгодог ч юм уу эсвэл ингээд одоо тийм жоохон одоо ийм нийгэмд ингээд таалагдахгүй байгаа ингээд Улаанбаатар хөвд ингээд өөртөө ч ингээд жоохон онцгой санаж байгаа асуудал байгаа бол тэргээ ингээд ийм сайжруулах төсөл хийдэг ч юм уу ингээд ямарваа нэг ингээд өөрөө бодож байгаа зүйлээ яг ийм бодит толгойд яг үйлдэл хийдэг ч ингээд бас
ингээд чиний яг ямар хүн бэ гэдэг ингээд амар харуулж өгдөг. Тэгээ дээрэс нь яг харуулж өгсөө гадна ингээд чамайг бас яг тэр үйл ажиллагаа ингээд хийх явц чинь ингээд аягүй сайн өөрчилж өгдөг гэх юм уу? Тэгээ тийм болохоор яг ингээд яг үеийн найзуудтай хандаж хэлэхэд бол ингээд алхсаргуулаа тэгээ ингээд ялангуяа 9-аас 12 дугаар ингээд хизээч битгий ингээд тэгээ ингээд зөвхөн хичээлээ жөмрүүлээрэй гэж хэлээ. Тэгээд ерхдөө бол ингээд заавал их сургуулийн төлөө биш ч гэсэн тэгээ Америк руу өргөтлөлгөж сэтгэлэг авахын төлөө биш ч гэсэн ингээд одоо ялчгүй ингээд ийм өөрийнхөө хүсэлнүүдийн дагуу ингээд юм хийх юм бол ингээд аягүй олон зүйлийг шинээр сурч авам. Дээрэс нь ингээд одоо том болоод ингээд ямар нэгэн зүйл хийлээ ч гэсэн чи тэрэн дээр ингээд туршлагатай болцсон. Тэгээд чи тэрийг би хийж чадна гэдгийг мэддэг болсон болохоор аягүй итгэлтэйгээр шинэ зүйлсүүдийг эхлүүлж чаддаг болно гэсэн үг. Тэгээд ерөөхдөө бол ингээд хамгийн ойрхоноос ингээд таад юу эхлүүлж болох вэ гэхээртэй ингээд одоо сургуулийнхаа одоо ямар нэгэн сургуулийн байгууллагат нэгдэх ч юм уу эсвэл ингээд дөрвийн хүүхдийн зөвлөлт нэгдэх ч юм уу эсвэл ингээд сайн дурын байгууллагууд нэгдээд ингээд нийгэмдээ одоо сайн дурын үйл ажиллагаа хийдэг ч юм уу эсвэл ингээд өөрийнхөө хэрэгжиж ингээд бизнесийн чиглэлээр явмаар байгаа эдийн засгийн чиглэлээр явмаар байгаа бол ямар нэгэн стартап компанидэр очиод те ингээд би таван дээр дадлагчаар орё гэсэн гээд ингээд хүсэлтэй л гэх юм бол ер нь хаас айгүй айгүй нэлттэй байдаг. Тэгээд гол нь ингээд таид хувьд ингээд хийх одоо алхам чинь юу гэх юм бол яг өөрийнхөө хүсэл эрмэлзлийг тодорхойлоод тэрнийхээ дагуу ямар нэгэн зүйл хийж эхлэх нэ гэсэн. Тэгээд ерхид бол ингээд хэрвээ тэгж ботцсон байгаа бол боломж бол хаасайгүй байдаг. Тийм шүү. Туршлага. Ингээд угаасаа ингээд хийгээд үтцсэн байна гэдэг чинь ингээд цаашаа ядарч дуртай дургүй бол ингээд мэдчихэж штэ. Тэгвэл ингээд туршлага угаасаа ингээд амар том хөдөлгөгч хүчин болж байгаа. За тэгээд за ингээд гар маань ингээд туршлага байна. Тэгвэл яг энэ туршлагыг ингээд энийг туршаа үзчихээ л да, энийг ингээ мэдчихээ л да, энэ нэр ямар үт юм бол гэж яг ингээд хөдлөгж байгаа нэг талаараа хүсэл эрмэлзэл, нөгөө талаараа үнэхээр ингээ чамайг яг үйлдэл авахд чинь ингээ хүрэж байгаа нь болохоро за ингээ явжгаад хүл. За хүлний хэсэг багхгүй. Хүл гэж ингээд хамгийн сүулт ингээ тодтогч хэлж байгаа. Энэ маань болохоро ер нь бол одоо юу мэрийн одоо хийж үсхийг хүссэн зүйл, туршихыг хүссэн зүйл, мэдхийг хүссэн зүйл дээ яг үйлдэл аваад яг хөдөлж чаддаг. За сайн ингээд лагаараа жишээ авъя л да. Одоо жишээ нэгэд би тэр ингээд лаг хараад ингээд тэр одоо жижигэн ассан байгаа ингээд дүлийг харангуйта за яаж мэдрэгдэм бол гээд ингээд очлоо гэхэд би ингээд шууд ингээд гараа сонгоо ингээд хүрхгүй байгаа штэ. Ингээд яач ч ингээд туршмаар эсэнгээ ингээд гар маань ингээд хүрхгүй байла гэхэд намаа ингээд хөл маань ингээд хөлөөрөө би алхаж очиод тийш ингээд ойртдаг гэх юм уу. Тэнгүүт ингээд чи ямар нэг зүйлийг туршмаар байгаа байх юм бол тэр хөлөөрөө яг жинхнээсээ ингээд анхны үйлдэлүүдээ авдаг. Яг тэрнүүгээрээ ингээд нэг тийм хөдлөгч хүчээ ингээд гол ингээд мотор ингээд болгож байдаг. Тэгээд тийм аа. Тэгэр ер нь бол хөл гар хоёр маань амьдрал дээр ч гэсэн ингээд бидний биед амар холбогддтой шүү дээ. Гүүд ингээд holistic admissions дээр ч гэсэн яг энэ хоёр маань ингээд хорондоо айгүй сайн холбогдож орж ирж байгаа. Тэгээ бас энэ хоёроор яг ерөөхдөө яг чиний яг юу ч харах гээд байгаа юм бэ гэх юм бол яг тэр одоо сургуулийн хүрээлэлд очиход те ингээд ангийнхаа хүүхдүүдтэй ч юм уу те ингээд байрныхаа хүүхдүүдтэй ингээд хэр сайн ингээд нөлөө үзүүлж чадах юм бэ, тэдний хэр сайн өөрчилж чадах юм бэ гэдгийг бол ингээд харшаа гэсэн. Тэгээ ялтчгүй ингээд хэрвээ чамд айгүй болон те ингээд 100% итгэлэг өгөөд 100,000 одоо долларын тэтгэлэг өгч байгаа гэдэг чинь чамайг бас ингээд айгу үнцэн тарааж чаддаг хүүхдтэй байна гэдэг ингээд юм одоо харж үнэлж өгч байгаа гэсэн үг. Тийм учраас ялцчихгүй ингээд тэр тэтгэлийг ингээд хүтэх хэрэгтэй хүн болохын тулд өөрийнхөө одоо тэгээ гар хүлээгөө тэгээ ингээд идэх санаачлаа ингээд туршлагаа ялцчихгүй ингээд сажруулад тэгээ тэрийгээ тэр цагт нараа ингээд өөртөө суулгаж одоо авж байгаа хэсэг чинь бол ингээд харж байгаа гэсэн юм аа. Тийм шүү. За. За ингээд нэг 5 хэсгээ танилцууллаа. Тэнгүүт окей. За ингээд ер нь бол ингээ юу хийх хэвтэй те ингээ яг юуг нь ингээ голчилж хардын гэдэг маань ингээ тодорхойлчихж байгаа шүү дээ. Гэтэе энэ 5S ингээ анх мэдчихэд ингээ ойлголт ингээ дутуу үлдсэн ч юм уу ингээ зүйлс байсан. Гэтэе жихнээсээ ингээ эхэлж чадах зүйлсээсээ эхлээд үйл авч чадах зүйлсээсээ ингээд ингээ аваад эхлэнгүүт угаасаа ингээ явц дундаа эн чи ийм байсан биз шүү дээ гэж ингээ амир ойлгодог. Тэгээ тэрнийх нь ингээ нэг жишээ нэх юм бол би ингээ экстра курикулар гингүүт ингээд айгүй юм офишиал зүйл байх хэрэгтэй байх гэж боддог байсан байхгүй юу? Тэнгүүт яг үүндээ ингээ миний зүгээр хоббигоор ингээ зураг зурдаг байсан хүртэл миний хувьд ингээ тэр нь утга учиртай байх юм бол миний одоо жинхнээс нь хүсэл эрмэлзэл гэдэгтэй ингээ холбогдож чаддаг байх юм бол ингээ тэр нь зүгээр яг тухайн хүний хувьд ингээ үнцэнтэй байх нь ер нь хамгийн чухал нь. Мэдээж ингээ өргөн үрэг хамарсан ч юм уу амар юм үр дүнтэй байх юм бол сайн хэрэг. Гэхдээ ерөөхдөө ингээ тийм амар юм сиросныгоор юм амар юм бүх юм ингээ альтныхаар ч юм уу ингээ хүлээж аваадах шаардлагагүй. Зүгээр
зөв яг чамайг яг юу бий болгодгийг гэдгээл ингээд макстаа тултал нь ингээд байгаа боломжуудаа нөөц болцоонуудаа ингээд ашиглаад дуртай зүйлээ тултал нь ингээд одоо тэр болцоонуудаа ингээд ашиглаад хийгээд үцгийг хичээгээрэй гэж хэлмээр байна. За тэгээд ялцчгүй ингээд одоо Америк руу өргөлөөл гээх Америкт сурах гэдэг бол ингээд зарим хүмүүсийн хувьд бол айгүй юм холын мөрөдөл байж магадгүй. Тэгээд миний хувьд ч гэсэн мөн адил яг би бол яг хинтээ амигт сурдаг байх та. Бас ингээд надаа айгүй холснагддаг байсан л айгүй нэг хэлэхэд ингээд одоо тэр Harvard-д сурсан бэлгөөхийг хараад Harvard-д тэнцсэн жохоогчийг хараад яг тухайд л ингээд би бас ингээд орох боломжтой юм байна штэ гэсэн бас сэтгэл айгүй төржсэн. Тэгээд ерхэд бол яг ингээд өөрөө яг их сурал руу өргөлөөл гээд тэгээд сэтгэлэг авсан хүний үднэс хэлэхэд бол ингээд боломжгүй зүйл гэж юусоо байхгүй. Тэгээд яг өөртөө байгаа боломжоо бүгдийг нь ашиглаад тэгээд ингээд ямар нэгэн байдлаар ингээд чи өргөлөөлгээ гээд тэ үдцэн байх юм бол ингээд чи заавал тэнцээ тэнцэхгүй байлаа ч гэсэн ингээд өөрөөхөө хувьд бол айгүй олон зүйлийг сурч авсан байдаг. Тэгээд тийм учраас ингээд хэрвээ за би ч бүтэхгүй дээ гэж бодож байгаа бол ингээд заавал ямар ч гэсэн ингээд орлоод үцгийг ямар ч зүйл чи. Аха энэ бүр айгүй чухлаа. Ингээд нөө нэг юу лээ. How they got into Harvard гэд нэм бид нөө тэр хэрхэн Harvard тэнцсэн бэ? Тэгээд нөө нэг тэр unlock тэр подкаст нарцсан байсан байхгүй юу? Тэгээд би ингээд сонсоод тэгээд ингээд мэдээж ингээд айгүй мундаг ингээд өргөлдлөөсөн ингээд хүүхдүүдийн талаар ингээд гарч байгаа штеп. Гэтэ ингээд тэр үед ингээд хөөх ийм мундаг хүүхдүүд ингээд тэнцдэм бай. Тэнгүүд ингээд миний хийсэн зүйл юу вэ гэдэг ч юм ингээд бодлоо ингээд ялцчихгүй бол надад бол ингээд орж ирчихсэн байхгүй юу? Одоо ч гэсэн ингээд надаа ингээд югмэрийн ийм гэхэл ингээд эргэлзэж байгаа ингээд ийм хэсгүүд ингээд байж байгаа. Тэгээд яг тэрнэр ингээд хамгийн сүүлтэр подкастын хэсэгт юу гэсэн бэ гэхээр ингээд чи ингээд хичнээн одоо ингээд аюу ингээд харуурдаад орох гээд хичээгээд те ингээд үнэхээр хичээгээд тэнцээгүй байсан ч гэсэн чи ингээд Harvard гэдэг том мөрөдөлтөй байсан гэдэг утгаараа ингээд чи одоо ингээд тийм мөрөдөлгүй байснасаа хамаагүй дээр хүн болж ингээд болсон байгаа. Тэ ингээд тэр нэг ингээд аюу гой санагддаг. Тэгээ тийм болохоор ингээ зүгээр л өөртөө утга учиртай байгаа зүйлсээ ингээл хийх нь уусаа ингээд чамайг ингээд яг тийм хүссэн яг өөрийнхөө ингээд тэр хөдөлбөрийг бий болгоход ч тусалж байгаа. А хэрвээ үнэхээр тэр нь ингээ Америкийн сургуулиудад энэ үнэхээр манай хүрээлт байх хэрэгтэй ингээ хүүхэд муу юм байна гэх юм бол тэр нь ингээд өргөлтөлт ингээд нэлээм. Одоо ингээд яг ингээ тэнцэж орхоод нөлөөлж байгаа. Харчулна. Тэгээд бас энэ дээр яг чиний ясны сонсоо надад нэг юм бодогдлоо л та нуу юм уу гэдэг нь шүү дээ. Хэрвээ чи ингээд тэгээ ингээд сарамт хүрмээр байгаа бол яг ингээд ямар ч сан сарамт хүрнэ гэж онлох юм бол чи ингээд одон дээр буна гэдэг үг гэдэг нь шүү дээ. Тэгэх учраас ингээд том зүйл дээр онлсон ч гэсэн тэгээ том зүйл дээр өргөөсөн ч гэсэн яг тэрнээсээ ингээд илүү зүйл дээр бодог учраас ихэд аалал ингээд хэрвээ таад одоо ингээд 11-р анги юм уу тий 10-р анги юм бол 10-р анги бол 12-р анги гэсэн ч гэсэн засварч аваад ч юм уу тий ямар нэгэн байдлаар бол өргөлөл хийгээд үзэсэй гэж зүйлж байна. Тийм тийм энэ өргөлөл хийх чинь зүгээр бүр заавал тэнцэх гэдэгт дулаарах биш ингээд нүг манай сургуулийн консулруудын хэлжсэнээр ингээд Америкт сурыг гэж төлөвлөөгөө хэн болгоо Америк сурах албагүй шүү дээ. Гэтэл ингээд төлөвлөөгөө бисэн ч гэсэн энэ өргөлөлийн системийг нэг даваад үзчихээ гэж ингээд айгүй зөвлөдөг байхгүй. Тэ тэнгуут ингээд яг ингээд одоо жинхэнэ нүг 650% үгэнд яаж ингээд өөрийгөө ингээд илэрхийлж болох өөрийнхөө ингээд нэг тийм одоо тэр коллеж адмишн офисруудад ингээд харуулмаар байгаа тэр хэсгийг ингээд харуулахын гэдэг чинь үртэл ингээд айгүй том чаленж. Зөвхөн ингээд өргөдөл хийлгэн я материал бүрдүүлж явуулна гэдэгтэй биш ингээд өөрийгөө амар ингээд олж харж байгаа зүйл юм аа гэж манай 12-ын ч гэсэн хэлдэг байгаа. За тэгээд ерхийдээ бол одоо нэлээ яг яаж тий яг ямар хуу цэсэс шин хардгийн одоо яаж явуулдгийн бас тий ингээд өөрөө зөвлөгөө өгсний дараагаар ингээд одоо яг тэгвэл чи яг 9-р анги дээр юу хийн 10-р ангид бол юу хийн гэсэн яг юм шатаралтайгаар бит хоёроос ингээд нэлээ гоё одоо зөвлөгөөнүүд өгөө явь гэж бодлоо. За тий. За 9-с 12-р ангийн чиний гол нөгөө үзүүлэлтүүд одоо сайн ярьсан бүх юмнууд 9-с 12-р ангийн хүрээнд явдаг. Тийм учраас бага ангитай ч юм уу дунд ангитай хийсэн зүйлс. Тэгээд бас honors гэдэг байдаг шүү дээ. Нөгөө нэг одоо шагналууд авч ирсэн шагналууд ч юм уу. Тэнгүүд тэд нар болохоор бас ингээд 9-с 12-ийн хооронд тэгэхээр ерөнхийдөө хамгийн чухал үе ингэж харж байгаа болохоор гэж байгаа тийм. За за 9-р ангид за одоо энэ болохоор ингээд яг 9-р ангид ийм хийсэн байх хэвээр яг 10-р ангид ийм хийсэн байх хэвээр гэхээсээ илүү зөвхөн яг манай сургуулиас ч тэр ингээд одоо юм яг хүссэн сургуулиудаа ингээд тэнцээд орсон хүмүүсийн зөвлөгөөр ингээд хэлэхэд яг 9-10-р анги гэдэг бол ингээд өөрийгөө ингээд нэгээд одоо потенциалаа ингээд яг чихнээсээ илрүүлээд ч юм уу те ингээд хийх дуртай үгүйгээ мэдгүй байсан ч гэсэн ингээд үнхээр ингээд дуртай үгүйгээ ингээд мэдхийн тулд ингээд хийх
одоо ямар нэг зүйлийг ингээд шинээр туршихад бүр ингээд хамгийн айгуугаа нээлттэй цаг тий. А тэгээ 9-оос эхлээд дүндээ анхаарах хэрэгтэй шүү. 9-ийн дуу ингээд бичигдэж эхэлнэ. Тэгээ тийм болохоор бас анги болгоны дүн маш чухал. Гэтэ дүнд бор хит ингээд бүр ингээд хит улаарах хэрэггүй. Гэтэ хамгийн гол нь ингээд дүн чинь сайн байна гэдэг чинь цаашаага чи тэр сургууль тэр юм том юм академик стандарттай тэр сургуульд ингээд суралцах боломжтой гэдгээ баталж байгаа нэг хэсэг болохоор тэрийг бол нэлээд ингээд анхаарах хэрэгтэй. За тэгээд Эсвэл ингэвд гэх юм бол бас хамгийн их нөлөөлөх зүйл гэх юм бол мэдээч хэрэг Америк сурч байгаа тохиолдолд ингээд англиэл сурах шаарлагтай байдаг. Тэгээд хэрвээ ингээд англиэл чинь яг чиний сансан түвшинд хүрээгүй бол яг юнит руунд ингээд англиэл тэгээд ингээд одоо харилцааны түвшинд ч юм уу тэгээд энгийн ярианы түвшинд ч юм уу хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд яг англиэл сажруулахын тулд тэгээд өдрөө болгоо нам уншдаг ч юм уу тэмдэглэл бичдэг ч юм уу яг тиймэрхүү аргуудыг ашиглаж болно. За тэгээд түүний дараагаар яг анаужин хэлсэн шиг яг мэдээч хэрэг яг өөрөө одоо хүсэл юмсыг илрүүлээд яг ингээд дуртай зүйлсүүд яг ингээд хийж эхлэх туршиж цаг нь байдаг. За тэгээд ерөөхдөө бол яг за 9 дугаар ангид бол тиймэрхүү байхад л болох юм байна да. Тийм ээ тий. За 10 дугаар анги мэдээж англи хэл ер нь бол ингээд анги болгонд л ингээд англи хэл ер нь аягүй чухал орж ирж байгаа. Тэгээд одоо ингээд 11 дугаар ангид болохоор оо манай ангийнхны хувьд болохоор ингээд юу ч байгаа байхгүй юу? Шалгалтуудтай бэлтэж байгаа байхгүй юу? Яг жихнээс нөө TOEFL, IELTS гээд хуваагдаад ингээд бэлтэж байгаа. Гүд яг баг хугацаа ингээд үлдсэн байгаа. Тэгэнгүүт тэрэн дээр яг ямар юм асуудал гарч ирж болох юм бэ гэхээр general english буюу ингээд яг юм ерөнхий англи хэлний мэдлэг чинь ингээд сайн байх юм бол шалгалтуудынхаа энэ техникийн ингээд айгүй сайн сураад тэгээд шалгалтууд дээр ингээд ажиллаж үзэх л ингээд чамд ажил өгдөг байхгүй юу? А тэгсэн чинь ерөнхий англи хэл ингээд муу байх юм бол дахиад ингээд англи хэлээ дахиад одоо ингээд үг цэвэрлэх ч юм уу тий тэр үг тий ингээд бүр айгүй том айгүй юм том зүйл байх учраас ингээд хэрвээ зөвхөн ингээ 11 дэ ч юм уу 12 дэ ч юм уу ингээ эхлэх юм бол нэлээ ингээд жоохон стресстэй байж магадгүй тийм болохоор англи хэл бол ингээд анханасаа айгүй юм системтэй тэгээд өөрөө ингээд хамгийн гол нь enjoy хийгээд гоё сурч явах хэрэгтэй. Аа тэгээд 10 дугаар анги болохоор мэдээч ингээ extra curricular зүс одоо тэр зүйлсээ ингээд хөгжүүлэхэд хамгийн бас тохиромжтой. Аа тэгээд 9-оос эхлээд ер нь бол хийцэн зүйлс байх юм бол маш сайн. Ер нь бол аль болох тууштай байхыг хичээх хэрэгтэй. А гэтээ тууштай байна гэдэг дуртай дургуй зүйл одоо жоохон сонирхолтой болсон ч юм уу тийм үнэхээр миний зүйл биш юм байна гэдгийг ингээл гүрийгээд ингээ яваад ин гэсэн үг биш. А үнэхээр дуртай ингээд чухал зүйл юм байна гэх юм бол ингээд үнэхээр юм зориулт гаргаж чаддаг байх нь амар чухал. За тэгээд 10 дугаар ангийн хувьд өөр намайг чи зүйл хэмээн 10 дугаар ангийн хувьд хин бол ялцчгүй ингээ мэрэгчлээ одоо ирээдүйн одоо хиймээр байгаа зүйлээ туршиж үзээд тэгээд ингээд ирээдүйн өөрийнхөө мэрэгчлийнхаа тэр одоо чиглэлийг ингээд тодорхойлцсон байх нь айгүй зүгээр. За тэгээд тэр мэрэгчлийнхээ чиглэлийг чи ингээд тодорхойлчлаа гэж бодох юм бол яг мэрэгчлийн яг хиймээр байгаа тий байгууллагууд дээр очиж дадлах гэдэг ч юм уу яг professional төвшөнд ингээд өөрийнхөө чадрыг хөгжүүлээд яг тэр мэрэгчлийн ингээд яг үнцэг угаас ингээд ойлгож сурах ингээд гоё нас юм шиг санагдах байхгүй юу? Тэгээд яалчгүй ингээд яг 10 дахь анги гэдэг бол яг хамгийн ихэнд илүү юм жоохон юм альбан болж эхлэе professional болж эхлээд тэгээд ингээд олон хүмүүстэй суралцаад олон хүмүүстэй танилцаад тэгэж бэлтгэж эхлэхэд ер нь бол айгүй гоё тохиромжтой үе байдаг. Тэгээд мэдээч хэрэг яг SAT шалгалтанда бэлтгэнт бол бас математикаа сайн хийж явах хэрэгтэй гэж байгаа. Шууд ингээд 10 дугаар ангиас шууд шалгалтанд ингээд амар анхаарал хандуулах гэхээсээ илүү ерхий мэдлгүүдээ бүр айгүй сайн ингээд суртанд сайн байна уу гэдэг дээр тээ ингээд үнэхээр ингээд жоохон хангалтгүй байх юм бол тэрэн дээр юм амар сайн massive action ингээд аваад тэргийн сайжруулахад нэлээ хийчих хэрэгтэй гэж орж ирж байгаа юм аа. За тэгээд 11 дугаар анги 12 дугаар анги бол нэлээд одоо нөө нэг college prep ингээл ер нь хэлцэн байгаа үе шүү дээ тий. Одоо би болохоор ингээ 11 дугаар анги. Тэгээд бидний хувьд болохоор ингээ нэлээд ингээ юмнууд маань ингээ ойртсон. Одоо ингээ нэг 7-8 сарын дараа ингээл ер нь apply дах ингээ юмрууд руу ингээл гэсгээс орол явчихна. Тэрнээс өмнө ингээ оноогоо авах хэрэгтэй. Тэгээд одоо хэрвээ ингээ одоо юу яхах юм бол сандрын ажил ч юм уу сандрын ажил биш л те ингээд хичээлээс гадуурх ажил яг тэр ингээд нийт утгаараа ингээд тийм сайн одоо хийгээгүй туршлага ингээд баг хурмтлуулсан байх юм бол өөрийнхөө хийхийг хүссэн чиглэлээр ингээд хийх ч юм уу тэднийг бүгдийг зохицуулахад нэлээд хэцүү. Тэгэхээр 9 10 дугаар ангитаа тэгээ хэлүүлсэн юм бол айгүй зүгээр 11 дугаар ангитаа бол заавал хийсэн байх юм бол 12-т айгүй дэж хүү гэж байгаа нөх шалгалтын оноо гэж бүр амар чухал зэлж хэрч байгаа. Тэгээд 12-т орхосоо өмнө юу ч гэсэн шалгалтуудынхаа оноог авах юм бол яг application season-ийн үеэр бол ингээд яг тэр амар нэмэлт ачааллууд
арай гайг болноо гэд манай төгсөгчд бас хэлсэн байгаа. Тэгээ дараа нэг төрөнгөд бол яг ингээд чиний 9 арафтаа сурсан, тэгээ хэрэгжүүлсэн зүйлсээ яг чи ингээд босд хүмүүстэй түгээж эхлэх ингээд яг хүрээлэлтэй контрибьюшн хийж эхлэх амар яг тохиромжтой үе байдаг. Тэгээ хэрвээ чи ингээд ямар нэгэн зүйл сурсан бол тэгээ яг ингээд бичлэг хийгээд хитүүдээр тавьдаг ч юм уу, эсвэл ингээд ивент хийгээд өөрийнхөө ингээд сурсан юм ярьдаг ч юм уу, яг тиймэрхүү байдлаар ингээд өөрийнхөө сурсан юм аягүй гадагшлуулаад тэгээ босд хүмүүстэй ингээд түгээж эхлэхэд ингээд насан ч гэсэн амар болцсон, яг ингээд бүх зүйл ингээд бүрдсэн байдаг учраас бас яг энэ зүйлийг туршиж үзэрэй гэж зөвлөе. Шалгалтаа өгч чад. За. За одоо ингээд 12 дугаар ангийн маань яг хамгийн чухал үе нь эхэлж байгаа. Тэгээд 12 дугаар ангийнхаа бол яг 9 сараас эхлээд бэлтгээд тэгээд 11 сард бол ингээд хамгийн ихний үргэлжлэл явуулж эхэлдэг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол 12 дугаар ангид бол баг хэсэгээ бичэл явуулах хуцаа үлдсэн байгаа гэсэн үг. Тийм учраас яг ингээд одоо яг нэг тодорхойлох цагтлуудаа авч эхлээд тэгээд одоо эсэндээ бичиж дуусгаад тэгээд сургуулаа сонгоод тэгээд ерхэт бол ингээд бэлтэх одоо явуулах тийм одоо цаг нь хэрэгтэй гэсэн үг байгаа. Тийм ээ. Тэг яг ингээд 12 дугаар ангийнхандаа бас ингээд одоо л ингээд 12 дугаар анги байгаа бол яг дахиад нэг жил одоо тий засварч жил авч байгаа бас ингээд gap year авч хаад явуулах бас тохиолдол байдаг. Тэгээд бас ингээд OB оройтсан гэж бодож байгаа бас тэгж бодож болохгүй шүү. Тэгээд ерөнхийдөө бол 12 дугаар ангида яг хамгийн чухал хэлмэр байгаа зүйл нь гэх юм бол яг одоо яг өргөдлөөл гэж байгаа хүүхдүүдтэй хэрвээ чи ингээд 11 дугаар ангид ороод 11 дугаар ангид төгсөөд 12 дугаар ангид орж байгаа бол яг тэр ингээд өргөдлөөл гэж байгаа ингээд мөчн амир юм шантрах байдаг гэх юм уу, ингээд хичээж чи явжсан ингээд 12 дугаар ангид аялаад очиод ингээд яг болчих тохиолдол жоохон их байдаг. Тэгээ тийм болохоор яг тэр яг 4 сарын хугацаанд те ингээд амар сайн өөрийгөө хичээж чад бүх зүйлээ дайчилж чад яг ингээд эцэг нь үзэрэй гэж бол хэлье. Тэгээ ерхэт бол ингээд 12 дугаар ангийн 11 сараас яг 12 сараас яг 11 сар хүртэл ингээд бүх яг их сургуулиудынхаа яг үргэлгийг явуулаад тэгээд одоо материал явуулаад дууссан байх хэрэгтэй дэг цаг байгаа. Тэгэхээр 12 дугаар ангир нь бол ингээд амар юм баг цаг хугацаа гэсэн ч амар юм чухал үе ягаад. Аха, ингээд хамаг нөгөө нэг ингээд хичээж ирсэн он жилүүдийнхээ үр шимээ ингээд гарч байгаа юм шиг. За. За тэгээд ерөнхийдөө бол яг тэгвэл яг илүү яг ямар ямар нөөц тэг их сурвалжуудаас ингээд судалж болох юм бэ гэдэг талаараас ярилццгаая. Тэгээд хамгийн дөрөнд их юм бол тад мань яг common data гэдэг зүйлийг амар сайн судлах хэрэгтэй. Тэр нь болохоор ерөнхийдөө яг Америкт бол 10,000 коллеж байдаг. Тэрнээс яг өөрөө ингэж зөв коллежийг сонгож авахын тулд яг тухайн сургууль хүүхдүүдэд хэр олон савгийн дэмжлэг өгдөг юм бэ, хэрэгт төлөө өгдөг юм бэ гэдгийг бас судлахын тулд яг common data гэдэг зүйлийг судалчих нь зүгээр байдаг. Тэгээд ер нь бол ингэж судалж байгаа сургуулийнхаа Harvard гэд common data set гэж бичээд, тэгээд Yale гэд common data set гэж бичээд яг Google-с ах юм бол алддаг байгаа. Шууд PDF тий. Аха. Тэгээд дараагийн нэг бас сайт нь гэх юм бол US Data News гэдэг байгаа. Тэгээ энэ болохоор ерөнхийдөө яг их сургуулиудын талаар ингээд яг мэдээллүүдийн өгдөг. Яг ямар их сургууль зүгээр юм бэ гэдэг талаар нь мэдээллүүдийн өгдөг гэсэн. За, чиний өөр. За, ниш гэдэг байдаг те. Ниш гэдгээс ингээд өөрөө ингээд аккаунтаа нээчин. Тэгээд өөрийнхөө ингээд статусуудыг одоо дүнгийнхаа дунджийг тэгээд оноотой авах юм бол анооныхоо дунджийг ингээд оруулаад тэгээд өөрийнхөө ингээд сонирхож байгаа юм эсвэл ингээд бакалавр ч юм уу тий 4 жилээр сурах юм уу 2 жилээр сурах юм уу ямархуу чиглэлээр сурах юм гэдгээ ч юм ингээд тэднэрийнхээ ингээд юучт ингээд сонгоо явчингууд яг тухайн ингээд чиний ингээд сонгосон яг тэр preference-ийнх нь ингээд тэрнтэй ингээд хамгийн гоё match хийж байгаа сургуулиудын гаргаж ирдэг байхгүй. Тэгээд сургуулиудын бас graduation rate эдрийг нь гаргаад ирдэг. Бүр ингээд сургуулийн талаар ингээд ер нь нэлээм юм олон мэдээллүүд байдаг. Яг ямар чиглэлүүдэрээ хамгийн ингээд одоо яг rank одоо өндөр ranktaй байдин ч ямархуу major-ууд бүр хамгийн юм түгээмэл байдин. Одоо сурагч нь ямархуу major-ор ингээд их мэрэгчтэй. Тэгээд ниш болохоро илүү нөгөөний төр сурагчдын бас ингээд сэтгэл нь оролцох боломжтой. Одоо тухайн сургуульд ингээд үнэхээр ингээд суралцаад юм туршлагатай болцсон ингээд хүний зүгээс өөрөө сэтгэлийн ингээд үнэлгээ ингээд өгөх боломжтой юм нээлттэй гэдэг талаасаа арай сонирхолтой болов уу гэд зүгж байна. За тэгээд ялцчгүй ингээд хамгийн чухал яг найдвартай их сурвалж их юм бол яг тухайн сургуулийнхаа вэбсайт байдаг байгаа. Тэгээд яг ингээд яг тухайн сургуулийнхаа вэбсайтаар нь ороод ингээд яг ямар мэдээлэл санал болгохгийн тэг ингээд яг зөв яг мэдээллүүдийг нь олж авах боломжтой гэсэн үг. Тэгэхээр яг ингээд илүү дотоо сайт сурчлагын сайтыг хараад байчихсан. Тухайн сургуулийнхаа сайтаар ингээд орцсон хамаагүй зөв болох юм болох нэ гэсэн үг. Тэ. Яг сургуулийн сайтн дээр бол нэлээм бүр айгүй хин байт юм билээ. Ингээд үнэхээр ухаж чадах юм бол бүр яг нөгөө юу лээ. Blueprint гэд бидэгсэн штэ ингээд сургуулийн сайтхан ингээд blueprint-ийг нэг ингээд хүртэл үзээ. Тэгээ ингээд яг ямархуу ингээд
өгнөөд ингээ яг сурагчтай ингээ ямархуу сурагчд хайдаг гэдэг ч юм уу тэднийг ингээд бас ингээ оролцсон байдаг. Ер нь л ингээд бодчихснаас хамаагүй юм энгийн процесс үт юм байна гэдгийг ингээд яг судлаад үзэх юм бол ингээд ойлгоод ирсэн санагдсан. Им нууц юм шиг байдаг штэ. Надад л амар тий санагддаг байсан. Гэтэ бас ингээд нэг тийм цаг гаргаж амар судалж байгааг үч юм уу тийм байсан болохоор ингээд яг ингээд өөр одоо яг юм зориулагдсан яг ингээд орхоор зориулагдсан хүмүүс л ингээд ордсон юм шиг амар санагддаг байсаахгүй. Гэтэ ингээд яг үгүй. Зүгээр л ингээд Google-с нэрнгэсээ Yelk-гэл хангуут ингээд Yelk.com одоо юу мөрөнгө бүр ингээд бүх ингээд сургуулийнхаа ингээд вебсайтууд ингээд хинээс ч ингээд нуугаад ах зүйл байхгүй өөрсдийнхөө ингээд хэрэгтэй гэсэн мэдээллүүдийг оруулсан байдаг. Тэгээ тийм болохоор ерөнхийдөө ингээд ороод үсэх юм бол нилээн олон ирэлцэжсэн зүйлүүд тайлагдах хаа. Тийм байна. За тэгээд ерөнхийдөө бол дугаар маань өндөрлөх тийшээ хандж байна. Тэгээд Виктория зүгээс олон өндөр яг Америк ихтэй сургуулиудад сурхад яг ямар ямар үр дэлхийн процессыг давдсан бэ? Яг Америк ихтэй сургуулиуд яг яаж хүүхдүүдэд шалгуулж авдсан бэ гэдлээс нь ерөнхийдөө ярилцлаа. Тэгээд тэгээд бас энэ одоогийн дугаар маань хүүхдүүдэд маань илүү одоо хүртэлтэй үр дүндээ байсан гэж итгэлтэй байна. Дараа дараачтай бид хоёр болохоор бас яг нөхсөн сургуулиудтай ингээд тэнцээд орсон. Зочдоос бас ингээд урьхаар төлөөлж байгаа. Тэгээ тийм болохоор дараа дараачтын дугаартай ингээд уулзахдаа бүр амар гоё сонирхолтой. Тэгээ яг чихнээс ингээд үргэлжлэхийн процесс руу ингээд шууд орсон. Тийм гоё мэдээллүүдийг хүргэж гэж бодож байна. За анхаарлаасаа удал баярлаа. Баярлаа. Энэстийн байла. Энгийн дадвал. Энгийн дадвал. Инвестицвэй. Investing podcast.